Бурхантай сувнэр агаар чийгшүүлэгч. Тохь тухтай байдал, эрүүл цэмцгэр орчныг эрхэмлэгч танд Бурхантай сувенирыг зөвлөе. Байгалийн чулууг дуурайлган өнгөлгөө хийж өгсөн үзэмж бүхий. Будда бурхны гэгээн дүрийг товойлгон уралсан. Өнгөн хэсэгт бурхны мутрыг шигтгэсэн нь ивээл энэрлийн бэлэгдэлтэй. Хүрхрээ мэт жигдхэн урсах ус байгаа орчныг чийглэг тайван болгоно. Бурхантай сувенир нь дээд талдаа хөшгөн гэрлүүдтэй тул урсаж буй усыг улам үзэсгэлэнтэй харагдуулна. Харин доод хэсэгтээ тасалгааны агаарыг чийгшүүлэх зориулалттай усны уур гарна. Энд ч мөн өнгийн гэрлийг оруулжээ. Ийнхүү үзэмж төгөлдөр сувенир нь бурхан Буддагийн дүр, урсгал усны чимээ, гайхамшигт хүрхрээ, гүнээс ундрах булаг зэргийг санагдуулна. Бурхантай сувенирыг гэртээ албан тасалгааны орчинд байршуулж болохоос гадна спа, алжаал тайлах төв, гоо сайхан, ресторан зэрэг үйлчилгээний томоохон төвүүдэд байхад нэн тохиромжтой. Бурхны ивээл дор амар тайван байж усны цэнгэг гүнрийг шимтээрэй. Мөнхөд уужуу байж тунгалаг оюунаар орчноо гийгүүлээрэй. Бурхантай сувенир агаар чийгшүүлэгч.